Сайн уу, сайн уу. Одоо ингээд би нэг слайм хийсэн. Тэгээд нээзэнд авчирсан байна. Нээрээ шүү, би жинхэнээсээ өөрөө слайм хийсэн. Өчигдөр хоёулаа хамтаа хийсэн тий. Өчигдөр манай найз ирсэн байгаа. Төрсөн өдөр болсон байгаа. Тий. Аа, тийм. Тэр нөгөө төрсөн өдрийн бичлэг хийсэн чинь Амжаагүй. Яг гэвэл манай би өчигдөр найзынд орсон, манай найз гэртээ төрсөн өдөр тэмдэглэсэн ба. Тэгээд Үгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Аа шүү. Аа ээж нь ажил. Тийм. Би чернилийн өнгө хийсэн. Хүнсний бадаг ашигласан. Тий. Аймар хурдан өнгө нэрлэх юм билээ тий. Тэгээ бид хоёрын одоо айгүй зөвлөмжтэй дээрээс нь ус хийж юм. Энэ би бид хоёр усын слайм хий гэж бүр зөндөө удсан. Гэхдээ энэ яг усын слайм биш л дээ. Одоо хоёр усын слайм. Аха. Бид хоёр өөр өөр эхэлсэн. Бид энийг цааш камерынхаа юуг цааш болгоо. Зарим хүмүүс бүр ингэж энийг ингээд ай тэнгууд аим муу. Ямар хүчтэй вэ? Баярлалаа. Юу хэн баярлаа гэж үү? Чамд. Яагаад? Слайм жор өгсөнд. Аа. Зүгээрээ зүгээр. Гэхдээ бид хоёрын жорыг хэн ч хэлээгүй. Бид хоёрын нууц. За яг хоо ганц юм хэлье. Шингэн цав. Аха. Бид хоёр өөрсдөө дэлгүүрээс авсан. Аа, бид хоёр Сэлэнгэд амьдарч гэсэн дээр Сэлэнгэд байхгүй байх гэж бодож байгаа байгаа. Гоёос авсан байгаа. Гоёос шингэн цав авсан. Надад өмнө нэг шингэн цав байдаг байсан, гоё мартаас авсан. Тиймэрхүү цав авсан тий. Гэхдээ нөгөө та нарын бодож байгаа шиг нэг тийм цагаан юутай биш, нэг аймар тийм яг урсан. Аха. Яг ийм өнгөтэй тэгсэн мөртлөө цав уу. Тэгээ тэрнгүүр хийсэн. Гэхдээ тийм цагаан биш. Тэг яг юм. Цагаан аа. Тэр байгаа. Хоёрын зүр бэлэх ус иддэг. Харин тий, бид хоёр орж ирсэн чи яг бэлэх ус ижсэн. Тэгээд бид хоёр ийм сав авсан байгаа, яг тусад нэг сав авсан. Бас тий, слайм хатаахгүй тулд сав нэг ийм сав авсан. Гоёос авсан, бас нөгөө юугаа авч явахдаа. Шингэн цав авч явахдаа. Өчигдөр миний өдөр аягүй гоё болсон тий. Камера цууны хамгийн сүүлд нь дандаа хүн үлээ. Таны үеэл чи яагаад уйлсан юм? Э нөгөө хөлөндөө хагалгаанд орж исэн байхгүй юу? Тэгсэн чинь тэрийг санаа зовгүй хөндөөд. Тийм. Би биш шүү. Хэн бэ? Би ла биш. Тэгээд уйлаа явцсан юм уу? Тийм, уйлж. Уйлж. Тэгээд ээж аав нь яасан юм? Зүгээр л. Хэн тэгсэн миний охиныг гэсэн үү? Эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу? Мэдэхгүй мэдэхгүй, би мартцсан. Үеэлээ юу? Биш ээ, тэр зогсон хүн л байхгүй. Үгүй, үеэлээ чи эмэгтэй юм уу, эрэгтэй юм уу? А, эмэгтэй л байхгүй да. Камер байхгүй. Байрны чи хүүхдээ? Үгүй. Үеэл. Одоо тийм нэг шинэ сайхан мэдэн штэ. Тийм. Тэрний оронд сиву миу байдаг штэ. Тэр нэг хоёр давхар байдаг штэ, дээр нь. Стар гараад тэр нь дөрөв өрөө байр. Аймар гоё. Зочны өрөөнд бараг нэг хуваагаад бараг таван өрөө байртай тэнцгээр. Дөрвөн хагас юм. Өө, чиний хасгараад юм. Миний хасгараад юм гэж бодоод байсан шүү дээ. Миний аймар том болчлоо. Ингээд ус хийгээд ингээд базаад яагаад төгссөн аймар ингээд ихсээд том байдаг юм билээ. Ха, өчигдөр. Тэгэхээр манай найз ингээд төрсөн өдрөө ингээд слайм ийжээд ингээд устай хожимлоо байж байсан чинь ингээд савандаа багтдаггүй юм. Уг нь бол өмнө нь бол слайм хийчээд ус мусаар тоглохгүй заваарч авах гээд ингээд үлдээсэн байхгүй юу? Тэгээд зүгээр саванд нэг орхисон байсан чинь Аймар гоё багтчихсан. Тэгсэн чинь Тэгсэн чинь устай хэлсэн чинь аймар гоё том болсон. Их болоод илүү гарч мараа. Тэ. Аха, илүү гарснаар нь тоглож хаяж маяа. Гэтэ аймар том болсон. Бүр илүү ингээ бараг ийм тагас гарахаар байсан. Гэтэ энэ бараг худлаа те ингэж томруулдаг нь. Аа. Зүгээр бичлэгээ угаасаа зогсоож байсан. Тэгэхээр том слайм авсан. Гэтэ заримуд нь үнэн байдаг юм билээ шүү. Тийм, би нэг ахын бичлэг үзсэн. Япон. Би нөгөө уруулаа зурсан гэсэн шүү дээ. Аа. Чамд үзүүлсэн. Тэгээ чи би Япон ах ингээд зураг зурах арга гэ ингээ англиар бичсэн чи ингээ Япон уруул зурж байсан шүү. Чи урч чадсан юм уу? Үгүй, зүгээр л дагаа зураад байсан шүү дээ. Үгийг нь тоохгүй. Чи англи тэгэхээр сайн болж байна? Эгүй л. Чи ямар багш нар явдаг билээ? Нарантуяа. Сайн юм. Сайн шүү дээ. Манай хичээл ангийн багш. Английн багш. Манай хамт Анги даасан багш юм уу? Энэ хоол ундаа халааж идэхгүй юм уу? Харин идээгээл. Халаагаад идээч. За, та өгч байгаа юм уу? Аав. А, надад хийгээд өгөөч. Халаасан юм шиг. Энэ тагалчихсан лээ. Наа чи хүүрцэн халаа. Энд. Будаатайгаа хольж. Зүгээр аав ингээд нийлүүлэхгүй салгаад идчих үү? Энэ би слайм хийсэн. Нээрээ чамайг ирсэн бараг би хэлж өгье. Би очиод тэр доош очиж тэр Марлаа, хоол харж байгаарай. I like this. Happy birthday to you. Баярлалаа. Тэр мэдсэн юм.